За, одоо тохиолдож байгаа, одоо энэ улирал тохиолдож байгаа ханиад бол шинж тэмдэг ихтэй, хоолой загатнах, хорсох, ханиалга олон хоногоор үргэлжлэх, шөнө ханиах ч байна уу гээд шинж тэмдэг ихтэй байгаад байгаа. Тэгээд манай эмнэлэгт бол энэ төрлийн ханиаданд уух эм тангууд дээрх саяын шинж тэмдэг болгонд тохирсон эм тангуудын эмчилгээ байна. Хоолой хорсож өвддөг тийм үү, хүндрэлт одоо банжи 15, хоолой цөөхөл 6 уухаар ингээд ханиадны шинж тэмдэг болгонд таарсан эмчилгээ бол манай эмнэлэгт хийгдэж байгаа. За, энэ шинж тэмдгүүдийг дарахад бол өшөө зүү төөн зэрэг эмчилгээ давхар ороод үр дүн сайн гарна. За, мөн одоо өөр сүүлийн үед тохиолдож байгаа нэг асуудал бол ядаргаа нойрны асуудал элбэг байгаа. Тэгээд энэ байдалд хандахдаа бол үйлчлүүлэгчид маань нойрны эм уух зэрэгээр ингээд асуудалд хандах байдал ингээд анзаарэгдэж байна. Үнэн зүй нь бол ядаргаа нойрны асуудал боллоо гэхэд биеийн ерөнхий одоо асуудлуудыг эмчлэх, уян шар ус зэрэг толгойн өшөө өвдөлт байна уу, хүзүү нурууны хөшөөн чангаралтыг одоо намжаахаар байна уу, өшөө хий ядаргаа хий тэр биеийн хямралыг засахаар эм там уух зэрэгээр ерөнхий энэ эмчилгээ хийж байж нойр сайжрах, биеийн ядаргаа арилгах гэдэг зүйлийг бас ойлгож авах хэрэгтэй. За, мөн хувийн эмнэлгүүдийн эрүүл мэндийн даатгалын санхүүжилт зогссон энэ цаг үед Монгол эмнэлгийн хэвтэн эмчлүүлэх үйлчилгээ хэвийн явагдаж байна. Өмнөх даатгалтай үеийн манай эмнэлгийн хэвтэн эмчлүүлэх үнэ тариф нэмэгдэж өөрчлөгдөлгүй. Одоо өмнөх үеийнхээ тарифаар үйлчлүүлэгчдээ авч эмчилж байгаа.